За энэ Монгол улсын иргэний харьяа эрдэнэ тухай хууль дэмжиж байгаа үзэл баримтлалыг тэгээ Монгол улсын хүн ам цөөхөн за таир одоо тэгээ Монгол улс маань өргөн удам нутаг дэвсгэртэй бас цөөхөн хүн амтаа тэгээд Монгол улсаа гэсэн сэтгэлтэй Монгол улстай бас орж ирээд Монгол улсаа хөгжүүлэхэд ховь нэрээ оруулчих ийм одоо хүмүүсээр Монгол улсын хүн амыг өсгөх бодлогыг бол дэмжинэ. А саяны тэр маргаан үсээд байгаа давхар харьяалын асуудал байгаа юм аа. Энд дэр Монгол улсын иргэний харьяалын зарчим гэвчсэн 4.1.1 дэр Монгол улс давхар харьяалыг хүлэн зөвшөөрөхгүй. Хоёрт нь Монгол улсын иргэн өөр улсад оршин суухны иргэний харьяалаа алдах үндэслэл болохгүй. За давхар харьяал үүсгэсэн Монгол улсын иргэнийг төрийн албанд ажилуулахгүй. Гэрлэгчдийн хин нэг нь иргэний харьяалаа өөрчлөх нь гэр бүлийн бус гишүүдийн иргэний харьяалыг өөрчлөх үндэслэл болохгүй. За энэ хууль тусгаалan заасан тохиолдолд гадаадын иргэн харьяалгүй хүнийг Монгол улсын харьяат болох асуудлыг хялбаржуулсан журмаар шийдвэрлэнэ гэдэг. Үндсэндээ Монгол улсынхаа иргэдийг эрх ашиг хамгаалах за Монгол улсын иргэн болох хүсэлтийг хялбаржуулсан журмаар шийдэх. За дээрэс нь бас давхар харьяалалтай байхад бас болохгүй шүү гэдгээ бас энэ хуулиудад зарчмаар бид оруулаад өгсөн байгаа болохоор энэ дагуулын хүрээнд явах хэрэгтэй байна. Ганцхан энэ зарчмаа хэрэгжүүл чадах уугүй юу гэдэг дээр асуултууд байгаа юм л да. Тэр 6 дугаар зүйл дээр байж байгаа. Монгол улсын иргэн нэгэн зэрэг гадаад улсын харьяат байхыг хүлээн зөвшөөрөхгүй, давхар харьяалалтаа болсон бол тухайн гадаад улсын иргэний харьяалыг хүлээн зөвшөөрөхгүй гэдэг. А энэ тохиолдол Монгол иргэд дээр ялангуяа нэлээд гарч байгаа. Сая Тэлхан гишүүн ярьлаа. Баян Өлгий аймаг, Ховд аймгаас олон иргэд Казахстан улс руу шилжсэн, Казахстан улсын иргэн болсон. Тэнд бас ажиллаж амьдарч байгаа тодорхой шалтгаануудын одоо хүн төрөл шалтгаануудаас буцаж ирж байгаа. Над дээр ч маш олон иргэд ирсэн байгаа. А энэ иргэд маань буцаад Монгол улсын иргэн болё гэхэд бас нэлээд тийм төвөгтэй байгаад байгаа. А энэ хуулиар бол нэлээд одоо цэгцтэй болох, хялбаршуулсан журмаар шийдэж болох ийм агуулгууд харагдаж байгаа. Гэтэл энэ маань одоо хуулиндаа хэр зэрэг сайн сууж өгч байгаа юм бэ? Хэрэгжүүл чадах уугүй юу? Америкийн нэгдсэн улс, Европын холбооны улсуудад бас Монгол улсын иргэд ажиллаж амьдарч байгаа хүүхдэн төрдөг. А тэнд төрсөн учраас тэр улсын иргэн болох эрхийн нээлттэй болчдөг. А гэтэл бид нэр Монгол улстай ирээд ажиллаж амьдрахад нь давхар харьяалалтай хүлэн зөвшөөрөхгүй гэж хэлдэг. А тэр улсууд бол манай улсын иргэн гэж тэр хүмүүсээ үзнэ. Иймэрхүү зүйлүүдэд яаж хэрхэн зохицуулж байгаа юм бол яг нэг нарийн зохицуулалтууд нь сайн харагдахгүй байх шиг харагдаад ах юм а. Энийг нэг тайлбарлаж бас хэлж өгөөч. А дээрэс нь тэр өнөөдөр яг Монгол улс давхар харьяалалтай хэдэн хүн байна аа? Давхар харьяалалтай хэдэн хүн ажиллаж амьдарч байна? За түүнээсээ төрийн албанд яг хэдэн хүн ажиллаж амьдарч байна вэ? Монгол улсд ирээд давхар харьяалалтай ажиллаад амьдраад бүр тэр байтугай төрийн өндөр дээд албанд тушаал хашиж байгаад иргэд асуудал холбогдохоор гараа зүхтээ явчихдаг. Иймэрхүү байдлуудаас яаж хамгаалах гэж байгаа вэ? Эдгээр асуултад хариулж өгөхгүй. За баярлалаа. Цагаан дараа хариулъя. Энэ хуулиар бол яг тийм зарчмыг нь тодорхойлж өгөөд бусад орны бас туршлагыг харж агаад хоёр зүйл байна. Нэгдүгээр нь хэмэл засгийн газар холбогдох байгууллагын журмаар нь зохицуулах, хоёрдугаар нь хоёр талын гэрээ хилцээрээ зохицуулах гэдэг ийм боломжийг нээж өгөөд бүр тийм детальчилж бол бичээгүй. А энэ бодлогын яг тэр зарчим таны одоо дэмжиж байгаа тэр зарчмуудыг суулгаж өгсөн. Давхар харьяалын тухайд бол манай иргэний бүртгэлмүүдээр хилийн энэ дамжин өнгөрөх энэ бүгдийн судалгаар бол 16 орчим мянган хүн гэж байгаа. А гэтэл гадаадад ингээд Монгол улсын одоо иргэдээс төрсэн хүмүүсийг оруулж тооцох юм бол бараг 20 25 мянга хүртэл гэсэн ийм тоо гарч байгаа. Тэгээ бид нар урд нь гэж асуудаггүй статистик байхгүй учраас одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр гадаад улсын иргэний харьяалалтаа болсон хүмүүс мэдээлдэг ийм мэдээллийн системийг болгож төрийн ойн санамжтай болгоё гэж байгаа. Хуримтлагдсан асуудлуудыг шийдвэрлэх үднээс л одоо ийм зохицуултуудыг нэмж оруулсан юм л да. Тэгээд 16 мянган гэж үзэж байгаа. Одоо бол яг тийм статистик мэдээлэл байхгүй. Тэгээ одоо бид нар ийм шинээр одоо ийм асуулт оруулж одоо ийм ой санамж тэгээ мэдээллийн системтэй болох ийм зохицуултыг шинээр оруулж байгаа. Цагаан сайд аа. Нэг л тодруулгуул нь энэ бямцагч шинэхтэр баймаар ахын
Монголын иргэн гадаадын хоёр дахь иргэншлийг бий болгох чухал Монгол төрийн албаа хаасаар байгаа тухай нэг асуудал. А гадаадын иргэн Монголд Монголын иргэний харьяал үүсгэхэд Монголын төрийн албанд ажиллаж байгаа хоёр. Энэ хоёр шил хоёр тун ялгаатай байхгүй да. Энэгээр нь гаргасан тийм статистикийг наривчлахад хэрэгтэй л да. За цагаан. Цагаан дараа. Бусад орнд одоо жишээлх юм бол Англи, түүний одоо колони байсан орнуудад төрийн албанд ингээ анкетанд нь одоо бусад орны иргэний харьяалалтай бүх хэл бусад орны эрх ашигтай холбоотой тийм харилцаа бий юу гэж асууж ийж төрийн албанд авдаг юм байна. А манай хувьд ихлээр тийм зүйл бол байдаггүй. А тэгэхээр энэ бол одоогийн хуулиар бол Монгол тэр тухайн улсын одоо иргэн мөртлөө гадаад улсын иргэн байхыг зөвшөөрөхгүй. А гадаадын улс гэдэг нь манай нэг зөвшөөрөх юм бол хөх үнэнхээр л орж ирж ажилтнаа үхээс биш. Тэгэхээр зөвшөөрөхгүй л гэж байгаа. Монгол улсын иргэн байжгаад гадаад улсын иргэн болсон хүнийг төрийн албанд бол ямар ч үсэн мэдээлдэг бол энэ хуулийн төсөрөө бол зөвшөөрөхгүй гэж байгаа. Тийм одоо үзэл баримтлалаар хуулийн төсөл боловсруулсан л гэж танилцуулъя. Одоо бол статистик бол байхгүй. А явцын дунд бол илэрсэн бол байгаа. За тэмбэрлэгш юм байхгүй байна. Отгон баяр гэж. За